Намайг Амрын Төмөр гэдэг. Би энэ Парааг хотод дээд сургууль төгсөж, хайгуулч мэрэгжилттэй болсон. Манай киноны дарим үйл явдал та нарт хитрхи их зохиомл юм шиг санагдаж магадгүй. Ямар ч байлаа гэсэн жолоочгүй явсан тэр машин эвдэрсэн гэдэгт л та бүхэн итгэн байна. Монголын нийслэл Улаанбаатар хотын гудамжаар нэг өдөр чехийн Шкода машин жолоочгүй явж байсан. Чухам яагаад ингэж жолоочгүй явсан тухай бүр эхнээс нь ярихгүй бол бүрэн ойлгохгүй. Энэ үйл явдал Улаанбаатараас алс тэртээ онгоцоос хурч боломгүй газарт болсон юм. Майник. Паранта ирлээ. Панта босоо шууд ирлээ. Бед бедим бодод бай. Даваас руу та тэдний хараач. Бүгдээрээ насан төрсөн хэрчүүд. Дээд мэрэгчтэй хайгуулцдагэд томоогүй хүүхдүүд шиг байгаа биз. Монголоор мэдрэлийн гажигтай хүнийг юу гэж нэрлэдгийг дэ. Ягаад бай нэг ийм их вэ? Солиотой. Солиотой. Онсонгой 17-8 метрээр алдаж байна. Франта, төмөрийн хэлж байгааг сонсож байна уу? Ялтан 30 метрийн цаана хайсан болоосо. Нэг л онцтой номон доо. Харин ээ, тийм ад байхгүй аха. Юу гэнэ? Дуудахгүй байна. Прагаас чамтай ярих гэсэн шүү. Мэдлээ, мэдлээ. Чамд их баярлалаа. Баярлалаа. Юу болов? Бидний ажлыг Прагад хангалтгүй байна гэж үзэж байх шиг байна. Тэр яах вэ? Яг үү. Хэн тэгж байна? Энийн яах вэ? Яагаад үг гэдэг нь? Би Улаанбаатар руу явлаа. Thank you.
Явж ба. Оо, нөхөр Мариш, сайн байна уу? Сайн байна уу. За, дараг маань үтэн дээрээ хүлээж байна гэдэг чинь. А зоо, эцүү. Би энэгээр зүгээр л явж ирсэн юм. Манай шинэ шкод ямар байна? Зүгээр аштай. Би захиргаар орлоо. Ярих захиалга өгсөн гэдээ уусан. Гэтэл 4 цаг хүртэл хүлээн шүү дээ. Параагийн цаг 7 цагаар хожимдож явдаг болохоор өглөөний 9 цаг хүртэл захиргаан дээр хэнч байхгүй гэдгийг мэдэж байгаа шүү дээ. Тааш зүгээр л явж байгаагүй юм шив. Үнэхээр зүгээр явж ирсэн. Гэвч таны хайгуулын ажилтай холбоотой бүхнийг мэдэх нь миний хөөрг шүү дээ. Энэ машины урд талын хэсгийг гоозын хувьд бүрэн тохируулж хийснэг ажиглаж байна уу? Бидний шаардлагын хэмжээнд хүртэл хийж чадахгүй байх гэж ярьдаг боловч зарим зүйлдер чадаад л байх юм да. Малада Балислав хотод шилдэг мэрэгжилтнүүд байдаг гэдэгт эргэлзэх юм алга. Гэсэн ч хайгуулчид бид тиймд залхуулсан шүү дээ. Мэдээж хэрэг би тэгж хэлээгүй шүү дээ. Ажлыг үр дүнгээр нь дүгнэдэг гэдгийг та мэдэж байгаа. Зарим нь үр дүнд хөрдөг боловч зарим нь ч дээ. За баяртай. И явах болоо бай. Сайн байна уу? Сайн байна уу? Та түрүүлээд ирчихжээ дээ. Захиалгатай яриа чинь... Дөрвөөс гэж мэднэ. Та энэ дарагдан миний зэвүү бүтгий хүргээд байгаа гэж хэлэхгүй юу? Инженер Бүрүцкий сайн хүн шүү. Харин та яагаад тэр нь дургүй гэдгийг би ойлгохгүй юм бэ? Танаа ажлыг тэр хариуцж авсан болохоор та цохолтоод яах? Намайг Ливеранд ажиллаж байхад бидэнд итгэдэг л байсан. Одоо яагаад итгэх гээм байгав? Ордыг олох олохгүй хоёр зам байдаг. Гурав дахь зам гэж байхгүй. Газраас эс олно гэдэг чинь машин ихтэй адилхгүй. Юу машин? Гадаа байгаа бэр үцгий. Тэрний хээцэр царайг харахаас зэв үргэлж. Өглөөнөөс ороо хүртэл ажиллаад ч алганы хонхороос сүдэрэн өргөс авахтай адил юм болж байна. Хайгуулын хугацаа дуусахад ганцхан жил үлдээд байхад бид тодорхой үр дүнгүй хэвээрээ л байдаг. Энэ байдал манай хайгуулчдын идэвхтэй хамтланд муугар нөлөөлж байна. Манай салбарын даргын мэдээлж байгаагаар бол Улаанбаатарт ч бас энэ тухай ярилцгааж байгаа бололтой байна. Чухам бид одоо яах хэрэг тавэ гэдэг чухлаас чухал асуудал гарч байна. Төлөвлөгөөний дагуу хайгуулын ажилла үргэлжлүүл. Энэ бол зөвхөн манай хоёр орны хайгуулын ажил биш. Эдийн засгийн харилцан туслах зөвлийн гишүүн орнуудад хамаатай гэдгийг мартаж болохгүй. Тэгэхээр гэрээ ёсоор ажиллах хэрэгтэй. Тэр ч тийм ээ. Гэхдээ юу гэхтэй гэж? Монголын тал ярилын өөрчлөлт саналтай байх шиг байна. Завхарсан. Улаанбаатарт байгаа хайгуулчдын хөдөлмөрийн идэвх чармайтай талаар ганцхан салбарын дарга буруу үзсгэл эргэлзэж байна. Тэр чинь Монголд ганц жил болоо. Хээрийн эрдэм шинжилгээ найдыг мэдэхгүй. Миний бодлоор бол захиргааны ажилтныг дор үзэж болохгүй нөхөр профессор. Тэд чинь биднийг бодох юм бол олон хүмүүстэй харьцаж сурсан орон нутгийн байдлыг хайгуулчдаас илүү сайн мэднэ. За тэр чи яах вэ? Та гадаад харьцааны хүн болохоор мэрэгжлийн ажлыг сайн мэдэж байна. Энэ талаар одоо болтол хийсэн ажлын товч тайлан юм. Эннээс үзэхэд бидний ажлын талаар санаа зовох юм аа. 3 жилийн өмнө бидний монголчуудаа сонгосон энэ газар зөв байна. Зээс олдох өрөм бололцоо. Энэн дээрээ үндэслэж шинжилгээнийхэн ажлыг зөрвөтгөхөд зэсийн ордыг хугацаанаас нь мэдж болно гэдгийг өнөөдөр хэлэх өрөм боломжтой байна. Би энэ талаар мэрэгжлийн түргэлхий яаж хэрвээ та зөвшөөрвөл энийг би харилцъя. Зөвшөөрөхгүй л яах вэ? Хэдийгээр та энэ төслийг зохиосон боловч аливаа өөрчлөлтийг бидний зөвшөөрөлтөөр гүйцэтгэнэ гэдгийг ойлгож байгаа биз дээ. А бид бол төлөвлөгөөгөө нарийн барьж ажиллахыг шаардна. Бас хугацаа шаардна. Та энэ талаар битгий санаа зов. Би очисон хойноо ажлынхаа талаар Улаанбаатарт байгаа хайгуулын салбарт төрчлэн мэдгэж байх бол. Чи явахаар шийдэе юу? Би аян зам байж хэдийн зэгч гэсэн. За яа, чи юу гэж бодож байна? Юу ч хэрэгтэй. Нөхөр шийдлэр тантай ярих юм байна. За хүлээж авах. Thank you.
Сайн уу? Сайн. За яваад уу? Маргааш явлаа. Тэр хэдийн шилбэрээ хөргөгчд хийчих. Тэгээд бидэнд хоёроо явах кофе бий дээр. Чи хүн өрсөн юм уу? Хүн өрөөгүй. Ихдээ шин дээр заавал. Чи өнөө бүтэхгүй төлөвөөрөө шийдчихэе юм. Үнэхээр энэ чамайг ингэхийн гэж би ердөөч бодоогүй юм. Мэж үгэн бас гэж бодчихсэн. Ихдээ одоо л ичээдэлд маргүй. Жинхэнэ эрдэнтэн хүн бол оролдохгүй шинжилдэг. Ялгаа нь энэндээ байдаг. Хайгуулын ажилч гэсэн өөрөндөө журамтай. Би бусдыг даган маясгч биш ээ. Болил доо. Би үннээсээ ярьж байна. Хэрвээ үрдэн төрөхгүй бол яа? Үрдэн төрвөл яах вэ? Йосип минь боль гэж би чамаасгүй. Чи яваад яах? Энийг Прагад байвал таач гисэн баярлна биз дээ. Сүүл үед Монгол руу явах нь миний өсчөнд очихоос ч олон болсон юм. Нэг л явна гэсэн бол яаж чадхаад нэмэргүй зөрөөдсөн байна. Энийг яах гэж надад хэлээд дээ. Хэрвээ мэдээгүй байсан бол чамтай санал зөрөх байсан. Нэгэн тэн гэж хийдснээс хойш тос болохоос яах вэ? Би ч бас тэгж итгэж байна. Профессор, Аркадий Иванович, та энд байгаа мó? Би Прагад нэг өнөөд буцчихсан. Одоо Москва руу явлаа. Та өөрөө? Би Улаанбаатар руу явлаа. Улаанбаатар? Оо, мэдэрч байна. Хамт явъя. Одоо би одоо. За, би хүлээж. Шинлэр үү? Аа, би Нисхуудлаас ярьж байна. Нэг юм хэлэхээ мартчихлаа. Хэр Улаанбаатараас ямар нэгэн санал гомдол ирэх юм бол чи ажил дээрээсээ биш, манай гэрээс ярьж байгаа мэдв үү? Юу, манай гэрээс гинэ? За тэг я тэг. Харин мөнгө талиж их байх та. Албан өрөөнөөсөө ярих чинь хэн нэгэн дуулчихвал тэрнээс илүү гарц болон шүү баяр та. За, мөнгө ажил хэрэг хэр зэрэг байна. Одоо бүр дуусчихгүй. Юуны чинь дуусах вэ? Бид ер нь барахгүй шиг байна. Угынчсээ судмар юм. Тэгтэн хайгуулаа төрөгдөх хэрэгтэй бол нэг төлөвшлээ. Ямар төсөв? Би дандаа хайлт авах хаяна. Энд чирсэн яах вэ? Манай ажлыг л төрөтгөж чаддаг юм бол болох нь терэ. Ядаж намайг энэ хоон цагийн хөвхөлтөд салгадаг бол бас. Ингэж тэрний ураг үсшүүд. Эрүүд агаар нөлөөж явахгүй. Тэрээд ууланд байсан. Ууланд гинэ. Бүр дордно. Загас жарайхатай хөөсөлдөж ядраад эрт унтах болно шүү дээ. Болдооч. Надлингийн тэрний барьсан тууч лохид байсан шүү тийм ээ Павла. Нөхөд нь тэр загас яраахач юм аа. Харин манай хэсгийн тухай яриа болж байна. Гэхдээ тэр профессор манай ажлыг чухам яаж түргэсэх гэж ирж байгаа юм бол? Бид энэ талаар мэдж өгнө гэж та бодож байна уу? Бүдэл нааша гарсан гэж бидэнд мэдгдсэн чухам яах гэж юу хийх гэж ирснийг мэдэхгүй нь Прагаас асуух хаста. Яв яв Вруцкий таны хүлээж байгаа шүү те. Тэр танд дурггүй гэдгийг та мэдж байгаа биз? Тийм би. Баяр та. Яах вэ? Яв та. Баяр та. Хүй тэмэр. Баяр та. Баяр та. Thank you.
хэлж байна. Тийм байна. Томор. Та надтай хамт буухгүй юу? Заад. Би одох. Сайн байна уу? Сайн байна уу? Та нар надгүйгээр онгоцны буудлаар явах болж байна. Би нөхөр Батсурыг орхиж явуулж болохгүй байна. Би профессор Будилиг өөрийнхөө машинаар тосч явуулна гэж байсныг та нар мэдж байгаа шүү дээ. Батантай хамтараа дөнгөж тушаалыг хуй явуулчихж болсонгүй юу? Профессор Будилийн шав эрдэмтэн төмөр. Намайг төмөр гэдэг. Үр үсэг. Та тав. Би Параг 5 жил суралцж ирээд энэ төслийг хэрэгжүүлэхэд анханаас нь оролцож байна. Оо, тийм үү? Та чинь бидний ажил хяналт тавьдаг хүн баха. Тэгэхээр хэнийн жоохон юу хийдгийг мэдэж баймаар юм да. Мэднэ, мэднэ. Мэдлгүй яах. За баяртай. Баяртай. Эргээд ирнэ. Өдриймэнд. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна. Соо. Сайн байна уу? За суцга. За таны хөр Батсуурт орчуулдаг. Бидний ингэж хүлээж ядаж байгаа профессор Будил бол хамтарсан хайгуулыг төрөгдөх эдийн засгийн харилцан туслах зөвлөлийн хүрээнд манай хамтын ажиллагааг цаашид гүнзгийрүүлэх тухай саналыг Парагаас авчирч яваа хүү юм. Сандыг авчирч яваа юм. За, энэ хундрыг дэвшүүлээ. Сайн байна. Ингээд бид хайгуулын суурин руу шууд бисчих болох юм шиг. Шууд ээ. Тэн таны хүлээж байгаа. Мэдж байна маяш. Гэхдээ бид эхлээд уучраан олцох хэрэгтэй. Нэг юм туршил тиймэр байна. Чи энэний учрыг мэдж байгаа хаа тэмрэв? Яа мэ? Тийм ээ. Би замдаа бүх учрыг нь ярьж байна. Ийм боломжийн талаар бид аль нэгнээс эхэлж ярилцсан. Гэхдээ бидний латта бодлогоо шаардлагатай байсан юм да. Тэр ч учраас энэ талаар үг үтгэл даа гэж тэмцээсэн. Та нөхдийн энэ жил хийсэн ажлын тайлангаас үсэх юм бол шинжилж байгаа газрын заагруу зэсийн хувь ихсэж байна. Энийг бидний зэсийн орд руу хөтлөж байгаа ч гэсэн чухам хаавгаанд мэдгэдэхгүй байна. Тэр нь энэ зурглалд багтж байгаа уул нуруудад ажиглагдаж байна. Мориор тэр уул хөрөхд нэг өдрийн газар. Гэхдээ наан байгаа хэсгийг бид бүтэн жил шинжилээч байна. Бидэнд олдсныг домгийг сонссоо юм да. Тэр домогт энэ нутгийн уулын тухай их сонирхолтой юм гэсэн байна.
тэр газар уул ус тэг шидий боловч оюу толгой онцгой орших хагаад тойл нуур нь тусч байх юм аа. Тэр газар эрдэнсээр баян хэн хүн ёс усаар халдан орохыг хориглохын учир оюу толгойг хайрхан өндөр хэмээн өргөмжлөж лус савдаг нь дошгон хэмээн хөл хоржээ. Энэ домгийн мөрөөр ховор оюу чулууг авахар энэ газар нууцаар нэвтрэн ирсэн хүмүүсийг ноёд баривчлан хорооч лус савдаг нүгэлтнийг залхаан шийтгүү хэмээн зар тараасан тул тэр цагаас хойш хүмүүс оюу толгой руу зүглэхэ болжээ. Оюу яга газар зэс байж болдог. Тим оюутай газар чинь а гэхдээ энэ бол домгол юм шиг дээ. Домгийн цаанд бодит зүйл байж болдог шүү дээ. Шлеман Гомерийн домгоор Трои хотыг олсон гэдэг. Тэр чинь боловсралгүй хүн байсан. Тэгтэл амжилтанд хүрсэн. Бид чинь тэр уул руу яваад очиад үзвэл яасан бэ? Чиш загас уяхаад бодож байгаа биз дээ. Байц байц профессор аа. Энэ аялыг хийгээд гэж нэг хугацаа хэрэгтэй. Тэрч хэлэхэд хэцүү. Нав 2-3-7 хоног болох ба. Бид чинь төлөвлөгөөтэй ажилладаг улс. 7 хоног саадчих юм бол төлөвлөгөөгөө яаж биелүүлэх юм болж байна? Оюу толгойг очих бол жилийн төлөвлөгөө биелүүлэхэд зүтгэх хэрэг юу вэ? Олохгүй бол яах вэ? Олноо. Давасрынгоо багада нэг тим нэлтээ уул үзсэн гэж ярьж байна. Аль дэ? Тэрч байтга хүүдийн нөхө энэ тэгийг тентхийн чулуу гэж байна. Энэ чинь ёстой бодит баримт байна. За, баярлалаа. Давасрынгоо ч ёстой цагаан тусууллаа да. Давасрынгоо хэлдэгч үнэн шүү гэхшээ. Би худлаа хэлээгүй. Ихтэй санснааг үгдийн хэлээгүй. Би нэг юм ягчлал баримтлалдгүй. Чи яа? Прага чиндлэр Улаанбаатар чи хариуцгаа тохирлоо шүү. Тэсч тийм л дээ. Харин миний сэтгэлийг нэг л юм зовоогоод. За, бүх юм бэлэн болсноо. Бэлээ. Энийг ачих уу? Тэгээд. Чи юундаа зовоод байна? Энэ батад. Бид ч яах вэ? Ямар ч байсан үзээд алдаа гэж шийдсэн. Харин энэ батад сургуулаа төгсөөгүй байгаа болохоор намар Прага руугаа буцах ёстой шүү дээ. Тэр нь зовлдгоо юм юм. Бидний ажил бүтэн. Хүмүүс! Хүмүүс би түргээрээ! Аа за! Давасрынгоо. Энийг танд билгэлээ. Юу? Над өгч рүү. Тэ. Кинзадан өгч. Маш их баярлалаа. Гүйч өгдө. Та бэлгээ задлаж үзээч. Үзлгүй яах. Хэд ажи? Гүссай хитэ. Аха. Э? Давасрынгоо ончиг үзэх юмсан. Буудахыг чи харъя гинэ. Махнас шилэрх бит. За тий. Хүүхэр. Энэ аваад ирлээ. Ич яаж байна? Арих байна шүү дээ. Давасрынгоо та бидний аян замыг мэлаж байна. Гүй. Ма, хөөш. Гэхдээ тамийн энийг хараач. Ямар үгүй. Хон зам босоорой. Аян замдаа гарах болоод байна. Сэрэч ээ. За за.
За ойлдоо минь. Энэ хохирлтыг 3-7 хоног сонсохволч те. Зовдгоо ах. Би энэ талаар багсаа гаргахтав. Тэр аргыг шимэдэх юмс. Доктор шууд ирлээ. Тийм бай. Хэд хэрвээ энэ нэмэг тэмдэгний голд нь анах юм бол нэг жил арих хочих юм байхгүй. За хаяраа. Харин 3 метрээр дутаачглаа. Дутлаа Франта. Дараажийнхан баруун тийш нь хаяраа. Харсан би шилээр их хожих алгүй юм байна. Наан ч хүдийл байна уу? Хүдийл ярьж байна. Сайн байна уу профессор? Таныг Улаанбаатар гуулгүй явцдагаад боо шүүган. Төлөвлөгөөнд нь өөрчлөлт орсон болов уу? Хараагтай холбоо барьыг гэтгэж байна лээ. Юу ч болоогүй Франта. Төмөр хот руу явах гэж чи буудлаа дайраад аваад яв. Өөр ярих юм байна уу шал? Үгүй ээ надад алга танд байна уу? Байх бай баярлаа. Танд ярих юм байна шүү. Цаг бол одоо хөдлөх үү. Гэж яваа атар орхон орхон. Бид тасраараа явсгэ явсгэ явсгэ. Гэвч яг явсгий гэж. Бид сүүч хоёр яхаа явсгэ явсгэ. Ани жоох явсгий гэж. Наа ачаа тамт мөр оршин. Чи юу гэж бодож байна? Юу гэдэрвэ? Бүддийн энэ аялын тухай. Таарсан түнээсээ асууж тань.
Би ч багасаа иймэрхүү юм тухайн зарж санаа зовхоо болсон хүн шүү дээ. Харин энэ аял чинь миний багтаа уншижсэн адл явдалтай номыг л санагдуулав байна. Хайс тэнгээд боллоо. Хүн дээшээ харж хөвцснээс болоод хохирдг юмаа гэдгийг эрдэн шинжилгээний ажилтны хувьд чи өөрөө мэдэх ёстой шүү дээ. За ингэх юм бол чи жоохон хөвгчийг хажуугаараа хараад хэвтдэг болчих. Энэ тогоо гэж өргөж өрөөд байхгүй юм байна мэс. Энийг хаан тавих уу? Алаас тал бариад зогсож байх болч. Үгүй энэ Мариш минь надад оруулах. Мариша, Бавасрын чамааг юунд дандуу царж явдсан гэж юм. Бид чинь маргааш эртэй жилтэй байхаа. Усан хан загсаал ирээд яваа биз. Энд буудлахын зүйтэй гэж Давасрын үзэж байгаа юм байна. Эндээс хагас өдрийн газрыг бид хайгуулаа юу. Ер нь тэр чиглэлд л явах байх. Тэгтээ 3-3-аараа нийлж оюу толгой гэрий. Би Давасрын ларын саярта, та Ишмэрэг Махач хоёрт яваа. Тэх үү. Таа шийдэх ёстой. Та чиний шинжилгээний анги ахлагч. Тийм ээ лүү. За энд чинь харин ажиллах боломжтой л газар байна. Харин оюу толгой маань зургал гарахгүй байх шиг дээ. Сонь наа шинэрх маань гурван шин хөхрээгүй унтсан гэхээр агаар нөлөөсөн болов уу? Мун чачи юм да Павла. Би урд хоонзаг хөрхөхээр нь унтж чаддаг байсан. Урд чинь хөрхөрхэн нүгүүлээд унтж чадсангүй. Энд ч байдгүй. Ууланд ч байдгүй. Thank you.
Kanas olu? Profesörün bayağı oğlu nas? Ta ayrıgı. Bayırıdla. Profesör bu dilin acil bütkişin çite ben. Bi enge doğru hı yarısın yarayga tığsgıcı olu hızı. Gifçi burun biş olu. Bidi çoğumda oğlan batırın odumcayar jolo çığı yapsın maşini yasını medik uvağış ödü. Tırçilin en uyul yavdıldı bi uğru herhın orılsın oç yarayga uvay. Yürün hümus yamruva vaydılda uğruyga martıq durgu vaydıq uçuras. Өөртөөгөө холбогдсон үйл явдлыг чухам яаж төгснэг заавал мэдэх гэж оролддог. Тийм ч учраас би энэ үйл явдлыг бүрэн ярьж дуусгахгүйгээр шийдсэн. Хотоос ярьж байна, ямар сонсогдож байна аа? Ханга, ханга, хариу. Би хайрхан бай, сайн байна уу Төмөр? Чамаг сайн сонсож байна, хариу. Байна уу, танаа тэрүүгээр сони юу байна вэ? Хариу сонсъё. Онцгой юмгүй, бүдэл хүмүүсээ аваад ууландаа ажиллаж байгаа. Малчтын ярианаас үзвэл зөв чиглэлээр явж байгаа шиг байна. Mir wird genügen, durchgeben zu können, dass wir die Kisten mit dem Flugzeug abholen werden. Die Ausgrabungen sind zu zerbrechlich, um sie auf Pferden zu transportieren. Und da genug Platz für eine... Danke. За я. Сөрөнтэй холбоо гэрч болдгоо. Гүр ядчихлаа. Би хэслэв ш. Тэгч. За бид явчих. За. Бич параг руу уцсан аа, миний үүрэг юм чинь. Тэгт. Ачин яагаад яг маг гэдэг юм бэ? За тэгвэл яах вэ? Харин Улаанбаатар төрж тэнд байгаа улсыг тайвшруулж үзээч гэж профессор Фудилд дамжуулаарай. Хэрэггүй, хэрэггүй, над руу ярих шаардлагагүй биз. Би ч эндээс ярихгүй, байцаараа Фудилгаа минь дамжуулаарай гэж байна шүү. Тэгье, дамжуулъя. За юу гэж байна? Бүдилва та нарт бүгдэд чинь мэнд дамжуулж байна.
За залуу минь тоглоом хэмжээтэн дээр байх шүү. Энэ төслийн чинь Чехословакийн талаас би Монголын талаас Батсуур доктор хариуцдаг юм. Тэгэхээр чухам юу болж байгааг мэдэх хэрэг надад байх ёстой шүү дээ. Энэ талаар профессор өөрөө ирээд ярьж өгөх ба. Та ер нь суурин руу явган нэвтрүүлэх станц аваад явбал яа? Юу нэвтрүүлэх станц? Та чинь суурентай холбоо барьж болохгүй байх гэсэн шүү дээ. Энэ талаар би мэрэгжлийн хүн биш гэдэг нь ч үнэ л дээ. Гэхдээ би арааж станц ажилгүй бол холбоо тасардаг гэдгийг ч бас туршилгаас сай мэднэ л дээ. Тийм биз дээ. Ийм тохиолдол байдаг. Сайн явж ирв үү? Сайн уу? Манай энэ үйл явдалд итгэж болох болохгүй зүйл их л тохиолдсон юм. Чухам хүү үннийг хэлэхгүй байснаас нь энэ бүх явдал урган гарсан юм. Хүн ер нь нэг удаа худлаа хэлчихвэл тэрнээсээ болоод дахиад худал хэлэхээсээ бусдгүй юм шиг байдаг. Сүүл сүүлдээ тэрэндээ ороогдоод хийхгүй гэж бодсон юмаач хийхэд хүрдэг. Ингээд л би чинь хэнт ч хэрэггүй нэвтрүүлэх станц тээгээд талар зүтгүүлсэн. Тэгэхдээ өнөө хөрмөн чулуунаас зэс олж болно гэдгээ батлах гэж л гол нь зорьсон юм шүү. Станц үрэхээр уул руу явсан байна. Би бүр учрыг олохоо боллоо.
Профессор хотруу яаралтай иргэд дуудсан байш. Сайн байна уу, Тэмүр? За, сайн иргэсэн. Энэ засаа яах вэ? Чамд нэвтрүүлэх станц ирсэн байна. Нэвтрүүлэх яах вэ? Яах юм гэдгийг би ч өөрөө мэдмээр байна. Алиуха. Одоо яа их нэгэн тэмөрдөх ёстой номыг хожуулчих гэсэн багахал хэрэгтэй болж. Та нар намайг эцгүй хойгоор оюу толгойг олчих бол даач тоог юм болох. Би үгэн Ахмад Флинт мөрөөдөж байсан шиг тэр толгойг олно гэж мөрөөдөж байсан. Та ч махач ихтэй адилхан ярьдаг болж. Тэрэнд манай энэ аялал багтаа уншсан одол явдал номын санагдуулдаг гэсэн. Та мөрөөддөг үү? Уга. Их л харамсалтай байна да. Мариша, энэ үхэндээ гэхэд бид хэлүүлэх нэвэн. Танд юу нь болох байна та хэлж өгөхгүй. Юу нь болохгүй байна гинэ? Та үнэхээр сонсъё гэж байгаа бол энэ аялал чи над үнэндээ таалагдахгүй. Би хоосон мөрөөдөлд дурггүй. Би хорвогийн олон газараар явж үзсэн. Тэгтээ би хийх ёстой ажлаа төлөвлөгөөт хугацаанд нь хийдэг л байсан. Иймэрхүү хоосон таамаглалыг үзээгүй. Харин бидэнд олзуур олдохгүй байлаа гэхэд бидний зэмэлдэг байсан. Яагаад гэвэл бидний хийсэн ажил дараа нь харагддаг байсан. Би үрдөнгөө төлөө тэмцэж байна. Ажил гэдэг хоосон нь над хэрэг байхгүй. Тэр үрдөндөө хүрэхин тулд би болцоодоо бүхнийг ашиглахад байна. Биелүүлэхин төлөө зүтгэж байдаг төлөв байх хугацаа сонирхолтой биш. Энэ бол хар эмэн хаасайсан албан хаагчдын арга. Геолог хайгуудын ажил гэдэг бол бичиг саасан дарагдсан хүн сүрт биш. Эрдэм шинжилгээний ажил бол бүхэл арга барилыг ашиглаж болдог бүтээлчүүл ажиллагаа байна. Та энэ тухай ер нь бодсон? Бодогдож байсан. Харин би алдарт профессор Будисиг болсон цагтаа л ойлгох байлгүй. Одоохондоо бол чадахгүй. Яагаад гэвэл би чинь төлөвлөгөөнд захирагдсан жилийн нэг айгуулч шүү дээ. Харин та энэ талаар бодсон уугүй юу? Таны гондой гэж бодоагүй юмсан. Гэхдээ би өөрийгөө өөрчлөхөөс нэг юм дөнгөрч байна. Ахой! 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 Та нөгөөд үчээсэн? Араас ирж ба. Сайн байна уу, Тэмүргүй? Сайн, сайн байна. Ажил аль хэрэг байна даа? За, яхад бай. Бээжсээ сүлжгэл найдах тоо. Гэхдээ нөгөө хайрхан өндрөө овдгүй шүү. Заримдаа ч ер нь уулчгүй, оюучгүй хоцрох юм биш уу гэж бодож. Ханаас та. Та энийг харта профессор аа юу вэ? Охоо. Би эсвэл дүү. Профессор, ер нь дэмий явдал болж байгаа шүү. Та суурин хүртэл 2 өдөр, энэ хүртэл 1 өдөр алдлаа. Гэтэл уул хүртэл онгоцоор хагас цагийн зай байсан шүү дээ. Бидний уул руу явсан гэж хэн үг алдав? Суурин дулцсан хүмүүс? Өөдөө хэд ч хутлаа юм гэж юу? Хутлаа ч биш л дээ. Тэгтээ Улаанбаатарынханд үг алдахгүй байсан. Оо, тийм юмсан уу? Ер нь та хотынхны ямар нэг аргаар тайлбарлуулах зүгээрсэн дээ. Харин тэгэл гэж яваа юм биш үү?
Профессор, сам байна уу? Аркадий Иванович, энд бас уудсад юм хаяа да? Би Улан Баатарт нэгэнд маргааш хоёр руу явлаа. За, би дөнг саяхан хөдөөнөөс ийж байна. Тэгээд одоо энд яасан сайн? Хоёулаа хот руу хамт явъя. Тэг яаж? Жаахан хөдөөж гараа. Тэг тэг. Профессор Пуделю. А, инженер Вруцкий байна. Сайн байна. Нөхөр профессор та уучлаарай. Би бас л таныг уулзлуу алдчихна гэж айхта зориг тэн дээрээ төлөж байгаа маань байна. За та хоёр танилц. Энэ хүн Москвагийн их сургуулийн профессор. Миний хуучин тань Аркадий Иванович Кля. А. Сайн байна уу? Сайн явж ирв үү? Гомерийн домгоор грекийн тариахтыг олсон шиг Америкийн зуучин Эндрюс 20-д онд мөн домгийн мөрөөр энэ Монгол орноос үл гүрвэл ясыг олсон юм. А гэхдээ зөвхөн домогт биш үү? Гол нь судалгаа шинжилгээ төсөглөхийн чухал шүү. Тэр ч мэдээж. Гол нь судалгаа шинжилгээ шүү. Судалгаа шинжилгээний хувь та баггүй амжилтанд хүрсэн биз дээ? Та нар энийг харал та. Энэ бол бидний хайгуул хийж байгаа гадраас олдсон оюуны хэтрхий баг. Оюу байгаа газарт зэс байх албагүй. Харин зэс байгаа газарт оюу байдаг жамтай. Бидэнд бол сүүчих нь хамаагүй. Монголд байгаа энэ жилийн хувьд та хамгийн сайхан мэдээ сонсголоо. Тийм биз дээ? Тэгвэл энэ бол та бидний хоорондын яриа шүү. Өдөглөө яг нөхөр профессор. Би нэгэнт л амалсан бол нууц алдна гэж байхгүй. Зайлв барьаарэ. Тэм нөөслээрэ. Одоо, одоо. Биднийг тайлбарлаж чадсан болов. Чадхан ч чадлаа. Харин чамайг тайлбарлаж чадсан. Гэхдээ бүх юм сайн сайхан барьвтнэ. Зовлдог. Би таныг тухаалдуулчих шиг боллоо гэвч баярлалцгаая. Профессор Пүдэл ирсэн. Бүх юм санснаар бүтгэн бололтой. Бид гэрээгээр авсан үүргэн төдийгүй эдийн засгийн арилсан туслах зөвлөлийн хувьд авсан үүргэч хугасаанд нь биелүүлэхээр амлаж байна. Энд зөвлөлт мэрэгжилтэн байгаа. Хингэнэ? Аа, Аркадий Иванович. Мен дамжуулаарай. Аа, мэдлээ. Бруцкий, Пүдэл ямар аргаар ажилла төрөглөөлөв? Тэр төлөвлөгөө гэдэг нь чухам юу юм бэ гэдгийг би сонирхож байна. Уучлаарай дарга, битгий уурлаарай. Би нэгэн дамжлт өгсөн болохоор хэлж болохгүй байна. Профессор өөрөө танилцуулна үү? Юу гэнэ? Аа, за за за. Уламжлаа, уламжлаа. За, баяртай, баяртай. Thank you.
Аркад Иванович, өчгөдөр ямар хэрэг тарьсан бэ? Дэдүүд нь тэрв? Өчгөдөр үүр цайж яхад. Та цэцэрлэгтэй байгаа барим өдрөө авирал өгсөн шүү дээ. Та тэгэд намайг шалаад харж байв уу? Яада гэж? Би төрүүлээд дарцсан байсан чинь. За тэр чинь ажил чинь бүтэмжтэй хойно болоо. Бүтэл байна. Чи тэмэр үү? Юу болов? Толгойн тухай нилээд домог байдаг да. Манайд оюут толгойн тухай домог олон байдгийг Жамбалгаа сайн мэддэг. Гэхдээ домог өхөн үнэнгүй мэдээш хэрэг. Иймэрхүү явдал чихэн судар өчгч байдаг шүү дээ. Жишээ нь Карл Водверскийн гар үчмэл байна. Оюут толгойн домгийн талаар жоохон ямар ямар домог нь үнэн бодтой байж болох вэ? Тэр чи сайн асууач. Тэгэхээр Жамбалгаан төрүүчийн ярьж байснаар бол бидний шинжилж байгаа газар ямар ч оюу байхгүй гинэ. Харин бидний гэрлээ говьруу чиглүүлвэл зүгээр гэж байна. Чөтгөр авьяч. Энийг битгий орч. Энэ үхэн надаас л болж байгаа. Давасрангуун тамхины хавтгын тэг, охины олсон оюу зэрэг олон баримт байсаар байтал, ямар ч дүгнэлт хийгээгүй миний л бачмаг байх. Төмөр минь, Ахмад Филинтл, та эсэн эрдэн олоогүй байсан биш, өөр сүйд болсон юм байна. Тэгэхээр бид одоо хайгуулж мар шин зөвснөр цол хэрэгтэй байна. Альтар амдирдгүй юм аа. Ажил нь явах бай холнол үрдүн. Уулж байна уу хош явъя. Амар явцгааж бай би араас нь гүйцээд очивц. Яга. Одоо л нэрийг ав.
Ой, Улаанбаатараас ярьж байна. Мариан шүчгэд дэр алга болчихоч. Хааша. Уундал юм байх биднийг эрэлцгэж байна. Ингич лай болох гэж тий. Одоо буудал төрлөө штэ. Буух уу, цаашаа нисэх үү? Франта, а? Энэ нуурыг чиглээд нисэ гэж авир мэдээд хэл. За, энийг. За, за. Арис бутага өлтсөн байна. Бууга аваад өлтсөн юм аа л да. Марис жилийн өмнө алга болсон ч надад бад алга. Тэр төмөр миний толгойг эргүүлээд байна гэдгийг ч би ажиглаж ил байсан юм л да. Харин тэр нэртэй төртэй профессор Пүдил надаас юм нуун гэж би дааж бодсон. Тараг руу мэддэх үү? Юу гэсэн үү? Цаатууч намайг юу гэж бодох? Гүй гүй. Чимиг үхэн шиг байж байдлын ажиглал дээр баг. Тэри хараач утаа гарч байна. Гад байна. Аа. Thank you.
Энд бууж болох уу асуугаач. Авир мэдээ энд бууж болох уу гэн. Хэцүүл газар байна юу ч гэсэн үзээд алдъя. Хэцүү газар байна үзээд алдъя гинэ. Мэрцгаагара онгоц газардлаа шүү. Мареша, та ява. Юу? Ойо, ойо, ойо. Оо, авир мэдэ. Чи ястай цайг яг голын ол болсон байна. Би чам шилэрхний хамрыг өгнө. Заавал өгнө. Энэ бол тэр чигээр юм аа юу. Би хайрхан өндөр боллоо. Тийм ээ. Бид чөмөрөө хайрхан өндөр Хүн ямарваа зүйлийг өгшөртөл баримтлах хэрэггүй. Хамгийн гол нь энэ уул байгаа нь сайхан байна. Нүхтөө. Профессор Мариши болжээ. Профессор хайрхан өндрөн олжээ. Нүхтөө зэс алдаж. Зэс алдаж. Зэс алдаж. Инженер тэр уулантар зэс би гинэ дээж авч үзээд их хэмжээний зэсийн орд байгаа гэж үтсэн юм байна. Хар уу та худлаа хэлдэг гэдээс үний хэлсэн байгаа биз. Зэсээ гэрээ туцаанаас өмнө олохоос гадна бас Мария шиг ирж олсон байх шүү дээ. Энэ талаар та тодорхой мэдээ гэвэл би таны хүлээж байна. За ёо. Та нар одоохон гарлаа. Одоохон очлоо. Мэдээж ийм чухал юм болж яхад яадаг вэ сонхов? Тэмч учраас би манай нийслэл Улаанбаатар хотын гудамжаар нэгэн өдөр Чехословакийн Шкод машин жолоочгүй явж байсан учрыг та бүхэнд амарсан ёсоор тайлбарлаж өгье. Энэ явдал үнэн ч вэ, будал ч вэ? Ямар ч гоё ганган машиныг хийхэд хайгуулчин бидний хийсэн хөдөлмөр шиг
тийм их ажил ордог юм аа.